хааны нэрийн талаар их олон тайлбар өгдөг. Тэнгис далай гэсэн утгатай, Туваагийн Чангас буюу нэг гэсэн утгатай, Турк, Казак үгч гэж ярьдаг. Тэгвэл Монгол ухаанд Чингис гэдэг үгийг яаж тайлдан болоо? Ямар хүн энд цолыг өгдөг байсан болоо? Эртний сударт Чингис хаан байх 9 шаардлагыг бичсэн байдаг. Ухаан нь удамшиж, хайраар дүүрэн байж, шудраг байж, зэрлэг биелүүлэгч гэсэн төрөлхийн өгөгдөлтэй хүн Тэмүүчин болно. Цусаан өмөрөн босоо оршиж, урд үе суу залийг эзэмшин Чингис болж, үүн дээр нэмээд авгаа шидтэй байж, өөрийгөө бурхан шиг болгоогүй хүн Тэнгэрийн ташуур болдог байж. Эдгээр цолыг нэг л хүн гурвуулангийн авсан байдаг нь бидний мэдэх Чингис хаан юм. Түүхэнд нийтдээ 7 хүн Чингис цолыг авч 3 хүн Тэнгэрийн ташуур болсон гэдэг. Чин үнэнд гис таарсан буюу арга бэлхийг хослуулан бодит амьдралаа 5 тухтай байлгахыг эрхэмлэжний ардтаа төвшин сайхныг цогцлоо чадсан хүн Чингис цолтон болдог байна. Тоононд нун таарах нүхийг гис гэдэг бол чин үнэнд тэмүүлэгчийг Тэмүүчин гэнэ. Тэгэхээр ирээдүйд Чингисийг төрүүлэх хөрсийг бид нөр өөрсдөө бэлдэх хэрэгтэй. Мог устгахаас сайныг бүтээх нь илүү чухал гэдэг. Маргааш ахин болцъя. Баяртай. Yalanla yaşayana sor.